За. Одоо энэ ногооныг арилгах чинь шүү дээ. Сайн байцгаана уу? STK House шинэ бүтээгдэхүүнээ танилцуулахад бэлэн болсон байна. Энэ бол Tecno Spark 30 Pro. За, тэгэхээр 120 Гц-ийн дэлгэцтэй тул тоглоход бол маш гоё smooth, зөөлөн байх болно. За, хэдүүлээ хамтдаа. За, Spark-ийн хувьд гэх юм бол өндөр үзүүлэлт чанартай. За. Вау. За, 120 Гц-ийн дэлгэц Eye Care AMOLED дэлгэцтэй. Тэгэхээр нүдэнд чинь муугаар сөргөөр нөлөөлөх нь маш бага гэсэн үг. За, тэгээд 5000 мА-ийн батарейтай, 16 ГБ-ийн шуурхай санах ойтой, 128 ГБ-ийн багтаамжтай. За, 256 гэж бас сонголт байгаа. За, энд түртэвч. За, хайрцагын дотор өөр юу вэ? Хамтдаа харцгаая. Хайрцаг. За, гарын авлага. Tecno гарын авлага. Гарын авлага. За, мөн STK House-аас авсан тохиолдолд бүх гар утсандаа 100% даатгалыг санал болгодог байгаа. Кейс байна. Silicone case. Вау! 33 ваттын хурдан цэнэглэгч супер адаптер. За, Tecno мэдээж тоглоомонд зориулсан гар утас учраас AUX jack оролттой. За, тэгээд чихэвч байна. Утастай чихэвч. Тэгэхээр утастай чихэвч бол ихэнх хүмүүст хэрэггүй мэт санагддаг боловч зарим хүмүүст маш их хэрэгтэй. Ямар ч дууны зөрүүгүй цаг хугацаанд нь тоглоом тоглох үедээ маш нарийвчлалтайгаар сонсох боломжийг олгодог байгаа. За, AI дээр суурилсан камертай учраас та зураг авсныхаа дараа шууд зургийг чинь Spark өөрөө сайжруулаад танд илүү чанартай хувилбарыг үзүүлнэ. 120 Гц-ийн дэлгэц нь удаан тоглох үед нүдийг ерөөсөө өвтгөхгүй, дээрээс нь хөдөлгөөнийг илүү smooth болгож илүү амьд мэдрэмж төрүүлнэ. Тэгэхээр та тоглоомныхоо өндөр үзүүлэлт дээр нь тавьж байгаад тоглоход таны утас ямар ч асуудалгүй танд тухтай байдлыг төрүүлэх болно гэсэн үг. Та энэхүү гар утсыг Steakhouse дэлгүүрээс ердөө 939 900 төгрөгөөр худалдаж авах боломжтой байна. Мөн 100% даатгалтай. Энэ бол Tecno Spark 30 Pro Steakhouse байлаа.